За баярлалаа. За хуулийн төслийг бол ерөнхийдөө дэмжиж байгаа. Ер нь орон нутгад бол ер нь хэдий хулс төрж идэг л дээ. Бид нар энэ хуулиараа бол энийг л ер нь өгөх хэрэгтэй. Ялангуяа аймаг сумдад бол. За хуулийн төсөл дээр бол сумын иргэдийн төлөөлөлтийн хуралд намаас нэр дэвшүүлэхгүй. Бас аймгийн иргэдийн бүх шатны иргэдийн төлөөлөлтийн хуралд бол улс төрийн нэгж байхгүй гэсэн санаануудыг оруулсан байна. Гэхдээ орон нутгад бол яг амьдрал дээр бол нэг бэрхшил байж юм аа. Аймаг сумын засаг даргаар аймгийн сумын засаг даргаарыг бол иргэдийн хурлын төлөөлөгчд нэр дэвшүүлдэг. Тэгээ жил болгон тэдний үйл ажиллагаанд үнэлт өгдөг. За эндээс болоод аймгийн засаг дарга бол иргэдийн хурлын төлөөлөгчтөө л ер нь үйлчилдэг болж байгаа амьдрал дээр. Эхлээд гарангуутаал тэр сонгогдсон иргэдийн хурлын төлөөлөгчд ажил нэгдэг. Ажил албан тушаалных нь, дараа нь тендерних нь, тэгээд дараа нь өөрсдийн одоо хүмүүс ажилд оруулахыг шаардна. Ингэсээр байгаад үндсэн зүйл бол 4 жил өнгөрч байгаа л да. Аймгийн, ялангуяа аймгийн засаг дарга нар бол нийт ард иргэдийн төлөө биш, 4 жилийн хугацаанд бол тухай тэр өрийн ажлаа өндөлж дүгнэлдэг иргэдийн хурлын төлөөлөгчдийн эрх ашийн төлөөд ажиллаж байгаа. Ер нь энийг одоо энэ хуулиараа бол энэ асуудлыг ер нь шийдэх хэрэгтэй байсан. Энэ асуудлыг шийдсэн үү ер нь. За тэгэхээр энэ дэр бол миний санал бол ялангуяа аймгийн засаг даргын ажлыг одоо засгийн газар дүгндэг байвал яасан юм бэ? Тэр иргэдийн хурлын төлөөлөгчд биш. А иргэдийн хурлын төлөөлөгчд бол дүгнэхдээ улс төрийн агуулгаар дүгндэг. Улс төрийн талаас л дүгнэлт өгдөг ер нь амьдрал дээр. Гэхдээ жил болгоно одоо засгийн газраас аймаг орон нутгийн ажлыг дүгнж байгаа. Тэгэхээр аймгийн засаг дарга нарын ажлыг засгийн газар жилд нэг удаа дүгнээд өндөлдөг байвал болох уу гэсэн нэг асуулт байгаа. За дараа нь бол иргэдийн хурал бол өдөрт нэг удаа хуралдана. Тэгээ хурлын хороо байгуулах юм байна. Хэлсэх асуудлаа бэлдэх, гарсан шийдвэрийг хэрэгжүүлэх чиглэлээр бол хурлын хороо ажиллах юм байна. Тодорхой асуудлаар бол иргэдийн төлөөлөлтийн хурлын зөвлөл ажиллах юм байна. Энэ утгаараа бол нөгөө хуучин тэргүүлэгч гэсэн утга бол алга болж байгаа юм байна л да. Нэгээс нь тодорхой иргэдийн хурлаас бүрдсэн төлөөлөл тэргүүлэгч бол байхгүй. Асуудлыг зөвхөн иргэдийн хурлаараа шийднэ гэж. Энэ асуудал ер нь амьдрал дээр хэр зогсох юм бол бүх асуудлыг иргэдийн хурлаар шийднэ гэхэд болох уу ер нь? Гэсэн хэдэн асуулт байна. Баярлалаа. За, Жамын орлогийн зохиогч гишүүн үндсүүлийн тагмаас хариулъя. За, бадилхан гишүүний асуулт бас нэлээд чухал асуулт л та. Улс төрчлөлтийн асуудал бол яригдсан. Энийг одоо орон нутгийн төвшөнд улс төрийн зөв ус оролцоо хязгаарлах тухай асуудлын үндсүүлийн нэмэлт өөрчлөлт ярьж байгаа ч одоо яригдсан. Ер нь бол бид нар үндсүүлд оруулсан нэмэлт өөрчлөлтөн дээр заасан шүү дээ. Улс төрийн нам гэдэг бол үндэсний хэмжээнд бодлого дэвшүүлж ажиллана гэж заасан. Тэгээд намын элт одоо зохион байгуулалтыг хуулиар зохицуулахар заасан байгаа. Тэгэхээр улс төрийн намын шинтгэл реформын асуудал бол тусдаа одоо улсын хурлд ирэх жил бодвол улс төрийн намын тухай хуулийн ажлын хэсэг өмнөх парламентаас явж ирсэн. Тэгээд энэ хүрээнд бол ер нь энэ улс төрийн намынхаа орон зайг чиг үүргээ зөв тодорхойлв. Аль талбар дээр одоо улс төрийн нам тэр бүжгээ хийх юм бэ? Аль талбар дээр тэр суудалтаа суугаа сууж явах юм бэ гэдгээ тодорхойлох шаардлага. Тэгэхээр нэгжийн хуулийн дээр бол бид нэр гол нь юу талаас нь ярьж байгаа юм бэ гэхээр энэ сонгуульд нэр дэвшүүлэх хэрэгтэй ирэхгүй бүлэг байгуулах уугүй гэж. Тэгэхээр яг нь нэр дэвшүүлэхгүйгээд явж исэн. Тэгэхдээ улсын хурлд бас олонхын бүлэг дээр ярьсан, ажлын хэсгээр ч гэсэн одоо бас бид нэр ярилцсан. Тэгээ энэ удаа нэг том алхам ий. Тэр нь суман дээр бүлэг байгуулахгүй байя эхний ээлжинд. Бүлэг байгуулах. За бусад төвшөнд нь бол нам нэр дэвшүүлэх эрхээ эдлээд тэгээд бүлгээ байгуулаа явах юм бол байж. Гэхдээ энэ нь бол улс төрийн намын тухай хуулиар тэр үндэсний хэмжээнд бодлого тодорхойлно гэдэг агуулгаараа намынхаа хуулийг хийгээд реформа хийгээд намууд энэ чиглэлд алхмаа хийх юм бол энэ хуулинд бас тодорхой хэмжээнд өөрчлөлт орох юм а гэж. Гэхдээ энэ хуулийн гол зорилго бол намуудын асуудал биш учраас бид хуулиар зохицуулах харилцаа руугаа илүү төлхөө явах хэрэгтэй юм байна. За хоёр дахь асуудал нь иргэдийн төлөөлөгчдийн хурал одоо аймгийн даргаыг дүгнэхгүй байх хэрэгтэй гэдэг тийм юм бол байхгүй. Засаг дарга бол Монголд бол засаг төрийн төлөөлөгч байгаа.
засгийн газрын төлөөлөгч гэсэн үг. Гэхдээ иргэдийн хурлын гүйцэтгэх байгууллага бас байгаа байхгүй юу? Тэгэхээр хоёр шийдвэр, хурлын шийдвэр, засгийн газар хуулийн шийдвэр, төв засгийн шийдвэрийг биелүүлж байгаа. Тэгэхээр аль аль талаасаа шийдвэрийн биелүүлэх ажлыг хариуцж байгаа бол тэр шийдвэрийг биелүүлж байгаа талууд аль аль нь дүгнэх ёстой юм байна. Тийм учраас бид нэ хариуцлага ямиг хийж гүсэн. За, гурав дахь асуудал нь хурлын хороо түшиглэнэ. Тэргүүлэгчдийг алга болгож байгаа нь дандаа хурал хуралтна гэсэн үг бас биш ээ. Бусад улс орнуудын комисс хорооны тогтолцоогоор одоо их хурал дээр байнгын хороо асуудал шийддэг шүү дээ. Тэгэхээр зарим асуудлууд хурлын мэрэгсэн дагансан хороодоор шийдэгдэх өөр зохион байгуулалт руу шилжин. Тэргүүлэгчдээс илүү хурлын хороодод түшигэлсэн ийм зохион байгуулалт руу одоо шилжихийг зааж өгч байгаа юм аа. А ер нь бол таны хэлдгээр дарга төлөөлөгч гэдэг төлөөлөгч тэргүүлэгч гэсэн статустай дарга төлөөлөгчийг үгүй хийсэн. Энэ бол үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтөд уялдсан юм байна. За, одоо их зэрэг тэнхмэс